Өнөөдөр 2016 оны улсын хурлын сонгуульд ялалт байгуулсан нэр дэвшигчид төр үнэмлэхээ гаргаж байна. Тэднээс хоёр нэр дэвшигчийн төр үнэмлэх олгогдохгүй. Тэд бол Монгол Ардын намаас нэр дэвссэн Болорч чулуун оюун хорл нар юм а. Улсын хурлын 14-р тойрог буюу Дорн Даймагт Монгол Ардын намаас нэр дэвшсэн Болорч чулуун сонгуулийн тухай хууль зөрчсөн гэж анх шатны шүүхээс шийдвэрлсэн. Анх шатны шүүхийн шийдвэрийг нэр дэвшигч хүлээн зөвшөөрөхгүй байгаа тул давзаалдах шатны шүүхэд хандаад байгаа. Төр үнэмлэхээ гаргаж чадахгүй дараагийн хүн бол Улсын хурлын 49-р тойрог буюу Баянзүрх дүүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшсэн оюун хорл. Түүний шадар туслах инх заяа сонгогчийн саналыг авах зорилгоор мөнгө тараасан гэх хэргийг анх шатны шүүх шалгаж тогтоосон. Гэвч нэр дэвшигч оюун хорл анх шатны шүүхийн шийдвэрийг хүлээн зөвшөөрөхгүй гэж үзэн давж залдаж өнөөдөр өглөө 10 цагт давж залдах шатны шүүхрлэллээ. Оюун хорл гишүүний шадар туслах энэ инх заяа гэж этгээд сонгогчийн саналыг татах зорилгоор мөнгө тараасан үйлдэл бол дүрсвчлэхээр баримтжуулагдаад цагдаагийн байгууллагаар хянагдаж шалгагдаад эрүүг эргийн анхан шатны шүүхийн шийдвэр шийтгэгдсэн байж байгаа. За энэ шийтгэгдсэн шийдвэрт бол энэ их зэ давзаалт гомдол гаргасан байна. Энэ давзаалт гомдол бол сая өглөө 10 цагаас эхлээд сая одоо тухайн гомдол гаргасан иргэдийг зайлшгүй шүүх хурлаанд оролцуулах шаардлагатай. Тэгэхгүй бол магадгүй одоо гүтгэгдсэн байдал үүсч болох юм гэсэн үгнээс бол оролцуулах шаардлагатай гэж үзээд шүүх хурлаанд тодорхой хугацаар хойшлууллаа. Өнөөдөр 15 цагаас дахин хуралдах давзаалтах шатны шүүхийн шийдвэр хэрхэн гарахаас хамаарч Улсын хурлын 49-р тойрогт нэр дэвшиж ялалт байгуулсан оюун хорлын нэрийг датах хэсгийг сонгуулийн ерөнхий хороор шийдвэрлэх юм аа.